Монгол улсын засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газар үзүүлж байна. Хүртээмжтэй ээлтэй нийгэм. Монгол улсын хэмжээнд хамгийн сүүлд буюу 2019 онд гаргасан мэдээгээр 100 мянган гаруй хөгжлийн бэрхшээлтэй иргэн амьдарч байна. Энэ нь нийт хүн амын 3.3% эзэлж байна гэсэн үг юм. Тэд бидэнтэй хамт өнөөдрийн энэ нийгэмд мөр зэрэгцэн ажиллаж амьдарч байна. Дэлхийн өндөр хөгжилтэй орнуудтай харьцуулахад манай улсын хувьд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд хүртээмжтэй ээлтэй нийгмийг бий болгох чиглэлээр хийж байгаа ажил бүх салбарт эхлэлийн түвшинд байна гэж хэлж болно. Тиймдээч хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгмийн оролцоог хангах, эрхийг нь хамгаалах чиглэлээр маш олон ажлуудыг эхлүүлээд байна. Үүний нэг нь ажлын байрны дадлагжуулагч. Энэ мэргэжлийн үндэсний ажил мэргэжлийн англи жагсаалтанд 2020 онд бүртгэж авснаар Монгол улсад ажлын байрны дадлагжуулагч гэх нэгэн шинэ мэргэжил нэмэгдсэн юм аа. Ажлын байрны дадлагжуулагч гэж хэн бэ? Job coach буюу дадлагжуулагч гэдэг одоо энэ ажил мэргэжлийг бий болгосноор яах юм бэ гэхээр хөгжлийн бэрхшээлтэй ажил хөдөлмөр эхлэх сонирхолтой хүн эхлээд job coach-тойгоо уулзаад өөрийгөө үнэлгээ хийлгэнэ. Ингээд одоо ямар чадвартай юм, ямар мэргэжилтэй юм, өөрөө юу хийх сонирхолтой юм, тэр өөрийнх нь хийх сонирхолтой ажил мэргэжлийн тухайн хүний одоо бие махбодын онцлог нь бас хийж таарах уу, хэр нийцэж байна гэдэргээд энэ бүх талын одоо шинжилгээг л job coach-ууд хийдэг байгаа. За job coach-ийн үнэлгээнд дээр үндэслээд тухайн хөгжлийн бэрхшээлтэй хүнд таарч тохирох ажлыг бол хайж ирж бол олдог. Ажлын заруудаас хайж олж болно. За e-job гэдэг өдөр нийгмийн хамгааллын яам бол бас шинэ одоо платформ үүсгээд явцсан байж байгаа. Ажил олгогчид хэрэгтэй ажил мэргэжлээ, ажлын байраа одоо зар тавьдаг юм e-job гэдэг ингээд бас систем бий болцсон байж байна. Энэ системээс бас ажлын байр хайж болно. За эсвэл өөрөө одоо гадуур яваад ажил олгогчтой ажлын байрны дадлагжуулагч уулзаад өөрийгөө танилцуулаад бас ийм ажлын байрыг хайж болно. Хэмжлэнгээр ингээд тухайн хөгжлийн бэрхшээлтэй хүнд хамгийн одоо ойрхон хийж чадах тэр ажлын байрыг л хайж болно. Тухайн одоо хөгжлийн бэрхшээлтэй хүнийг бол эхний ээлжинд бол одоо 3-аас 6 сарын дадлагжуулалтын гэрээ гэдгийг л хийдэг байгаа. Тэгээ энэ 3-аас 6 сарын хугацаанд бол тухайн дадлагжуулагч тухайн ажлын байран дээр нь хөгжлийн бэрхшээлтэй хүнтэй хамт байна. 60 цагийн хугацаанд хамт байна гэж одоо Хөдөлмөрийн нийгмийн хамгааллын сайдын баталсан журам дээр заасан байж байгаа. За ингээд одоо энэ 60 цагийн хугацаанд бол тухайн хөгжлийн бэрхшээлтэй хүнийг ажлын байран дээр дасан зохицоход нь бол тусалдаг. За дээрэс нь одоо тухайн хамт олонд хөгжлийн бэрхшээлтэй хүний талаар л ойлголтыг өгдөг. За мөн одоо бас хөгжлийн бэрхшээлтэй хүнд хамгийн ойрхон одоо ажилдаг нэгжийн даргыг оролцуулах замаар ажлын байран дээрх дэмжлэг гэдгийг бий болгодог байна. За ингээд одоо энэ 60 цагтаа багтаагаад энэ бүх одоо дэмжлэгээ үзүүлээд дууссаны дараа бол ажлын байрны дадлагжуулагч бол тухайн одоо ажлын байрнаас бол гараа авчна. Хөдөлмөр эхлэх сонирхолтой хөгжлийн бэрхшээлтэй хүн бол ажил олгогч дээр үлддэг. За энэ одоо өрмөц одоо энэ мэргэжлийг эзэмшсэн хүнийг л ажлын байрны дадлагжуулагч гэж ингэж одоо нэрлэдэг юм аа. Монгол улс 2009 онд нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн конвенцэд нэгдэн орсноос хойш хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийг хамгаалах нийгмийн оролцоог хангах чиглэлээр бодлого боловсруулж энэ чиглэлээр арга хэмжээ авч хэрэгжүүлж эхэлсэн байдаг. JICA олон улсын байгууллагын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтийг дэмжих тогтолцоог бэхжүүлэх төслийг 2021 оноос хэрэгжүүлж байна. Энэ хүрээнд Монгол улсад үндэсний ажлын байрны бэлтгэл ажлыг амжилттай хэрэгжүүлж байна. 4 жилийн хугацаанд үргэлжлэх энэ төслийн хүрээнд ажлын байрны дадлагжуулагч 16 хүнийг бэлтгэн гаргахаар төлөвлөжээ. 2022-оос 2023 он хүртэл нийт 16 үндэсний дадлагжуулагч багш нартай болсноор цаашдаа 2024 оноос эхлээд дотооддоо бие даан үндэсний ажлын байрны дадлагжуулагч бэлтгэх боломжтой болох юм аа. JICA-гийн тэр тусгай сургалт байдیں۔ Тэр нь суугаад сертификат авчих юм бол job coach-оор ажиллаж болно. Гэхдээ ихэвчлэн бол одоо манай олон жил болсон хөгжлийн бэрхшээлтэй хүнтэйгээ ажиллаа суртсан төрөмс байгууллагууд энэ ажлыг бол хийж байгаа. Бас нэг тогтолцоо бас байдаг. Тэр нь Монгол улсад одоо хараахан арай бүрдээгүй. Ажил олгогчийн дэргэдэх ажлын байрны дадлагжуулагч гэж бас байдаг. Энэ бол Японд бол өндөр хөгжсөн. Монголд бол одоо хараахан арай бий болоогүй. Өөрөөр хэлбэл одоо томоохон пүүс компаниуд гэсэн үг. Хүний нөөцийн ажилтныг job coach-оор бэлтгээд авчдаг.
Тэгэх юм бол одоо яадаг вэ гэхээр тэнд одоо тухайн компанид хүчтэй мэргэжлтэй хүн одоо ингээд ажил хөдөлмөр сонирхоо орж ирэх юм бол бэлтгэгдсэн job coach нь тэрэн дээр ажиллаа явчихдаг. Өөрөөр хэлбэл гаднаас одоо төрөмс байгуулгын job coach-ыг одоо тусалцаа авахгүйгээр өөрөө ингээд хүний нөөцөө job coach-оор бэлтжиждэг. Жишээ нь энэ бол одоо Японд бол нэлээд өндөр дэлгэрсэн. Энэ бол Яванд бол Монголд бол бий болно. Одоо дөнгөж одоо суурин тавигдчихэв. Job coach дээр бол хамгийн багадаа гэхэд 3 өдрийн хөтөлбөр байгаа. Бүтэн 3 өдөр суuna. Тэгээ дээрээс нь бас нэг хэд хоног бас дадлага хийнэ гэдэг. Хамгийн гол ажил нь бол үнэлгээ хийх гэж. Одоо би сая хэлсэн тийм ээ, хүчтэй мэргэжлтэй хүн үнэлгээ хийдэг. Тэгэхээр хүчтэй мэргэжлтэй хүнд үнэлгээ хийх дээр аргачлалыг хамгийн их заадаг. Тэгээ бэрхшээлийн төрлүүд чинь янз бүр шүү дээ. Одоо сонсголын бэрхшээлтэй хүнийг онцлогтой, харааны бэрхшээлтэй хүнийг онцлогтой, за оюуны бэрхшээлтэй хүнийг онцлогтой гэдэг. Тэгэхээр энэ онцлог болгоноор нь нөгөө хичээл ордог байна. Тэгэхээр тэр нөгөө онцлог болгонд нь таарсан бас үнэлгээний хуудасыг заадаг гэсэн үг. Тэгэхээр энэ бол хамгийн чухал юм нэ үнэлгээ хийдэг. Монгол улсад шинээр бий болсон ажлын байрны дадлагжуулагч гэх мэргэжлийг хүний төлөө гэсэн сэтгэл гаргаж чадах хэн ч болов эзэмшиж болно гэдгийг хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газрын дарга Нямсран хэлсэн юм. Ажлын байрны дадлагжуулагч гэх мэргэжил шин тутамд эхэлж байгаа ч зарим компанид дадлагжуулагчийн ажлыг хүний нөөцийн мэргэжилтэн суралцсан хэрэгжүүлж байна. Хүний нөөц бол ерөнхийдөө нөгөө шинэ ажилтныг аваад ажлыг нь сайн гүйцэтгүүлэх. За тэгээд тухайн ажилтныг хамт олон дотор нь яаж одоо нутагшуулах вэ? Тэр талаар бол ур чадрыг яаж нэмэгдүүлэх вэ гэдэг юм иймэрхүү ерөнхий одоо нөгөө ажлын угаасаа миний ажлын үүрэг байсан. Тэгтэл ажлын байрны дадлагжуулагч болсноор яасан бэ гэхээр тухайн хүнийхээ онцлог нь юу юм? Тэр онцлог дээр нь одоо онцлог ялгаатай тал нь юу юм те? Тэр ялгаатай байдал нь одоо манай хийх гэж байгаа ажлын байртай хэр зэрэг зохицож байгаа юм. За хэрвээ зохицох боломжгүй байгаа бол тэгвэл тухайн тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэн маань юу илүү хийж чадах юм? Тэр хүний ур чадвар нь юу юм? Тэрэн дээрээ тулгуурлаад шинээр ажлын байр гаргаж ирээ. За бүр хийж чадахгүй байгаа үйлдэлүүдийг нь дагалдуулж сургадаг, тохиргоонуудыг хийх ёстой байна гэдэг ийм нэлээх олон зүйлүүдийг бол мэдэж авсан. Хүмүүс маань ингээд ажиллаад эхлэхээр ер нь бол одоо энэ бэрхшээл болгоны арныг давуу тал байдаг гэж ярьдаг шүү дээ. Ер нь бол за сонсголын бэрхшээлтэй хүмүүсээ л гэхэд ажлын хурд сайтай юм байна. Юунд сатарахгүй зөвхөн хийж байгаа юм хийдэг. Тийм байт юм байна. За тэр хүний давуу тал нь бол тийм байт юм бэ шүү. За сул тал нь гэвэл юу байж болох вэ? Дуу чимээтэй гинт юм хүмүүнж мунхаа сонсохгүй байж магадгүй. Тийм учраас бид нар тийм эрсдэлтэй орчинтой ойрхон ч юм уу тэр хүнийг явуулахгүй бай. Эрсдэлтэй орчноос хол нөгөө ажил үүргийнх нь хуваарийг зохицуулж өгөөч гэдэг юм уу. Иймэрхүү байдлаар хүлээж авах шинэ. Тохиргоо гэдэг бол заавалчгүй нөгөө нэг зөвхөн багаж тоногдох хөрөмж биш те. Жишээлх юм бол одоо нэг юм дээр нэг цифр зурах зөвхөн одоо нэг гэдээ дугаарлах юм байлаа гэхэд би цаасаар нөгөө шаблон хийж өгдөг ч юм уу. Тэгэх юм бол нэг гэ нөгөөч аягүй амархан биччих юм байна гэдэг юм те. Тийм байд юм байна гэж мэдэж авсан. Тэгэхээр тухайн ажлыг яаж хийх вэ? Яаж хялбар хийх вэ? Яаж амархан хийх вэ? Тэр хүний бэрхшээлийг нь бэрхшээлтэй байдлыг нь хүлээн зөвшөөрөөд тэр одоо өөр ямар ур чадвар байдгийг, ямар дадал байдгийг тэрнээ тохирсон ажлын байранд зуучлан оруулна, сургана, хөгжүүлнэ гэдэг бол аягүй чухал. Тэгвэл ажлын байрны дадлагжуулагч хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд хэрхэн дэм болдог вэ? Энэ бүсгүй олдмол сонсголын бэрхшээлтэй. Ажлын байран дээрээ удаагүй байгаач хариуцж байгаа ажлаа удаан хугацаанд хийж байсан мэт альваад түүхтлгүй хийж байна. Энэ түүнийг ажил хүлээн авсан ажлын байрны дадлагжуулагчийн хувь нэмэр гэдгийг өөрөө зориуд онцлон хэлж байсан юм аа. Өдөр тутам одоо миний хийж байгаа ажил бол энэ офисын зөвхөн байх үүднээс өдөр тутмын байнга ажлуудыг хийж байгаа. Миний сонсголын хувь болохоор 70% гэж явдаг. Тэгээд групп дараад нэг 2 жил болсон аа. Тэгээд урд нь ерөөсөө мэдгүй явж байгаад орсон. Яг ингээд нөгөө өөрөө хуваараа ингээд аж төрөл хайгаж явхад бол айгүй бэрхшээлтэй санагддаг. Сонсголын бэрхшээлтэй зарим хүмүүсийн үгийг сайн ингээд гүйцэд сонсохгүй байгаасаа болоод нөгөө харилцах жоохон төвхөртэй байдаг. Дадлагчид маань ажлын байранд одоо ингээд хөдөөж авснараа маш их ингээд одоо би бас ингээд тайван одоо энэ ажлыг хийхэд бүгдийг зааж сургаа тий одоо ингэн тэгнгээ зааж өгчээсэн. Дадлагчид маань маш их сайн хүн тэгээд маш их хажууд нь тусад дэмжиж өгдөг. Тэгээд сонсголын бэрхшээлээс болоод аппарат
чаддгүй байгаа болохоор айгу төвөгтэй байдаг хүмүүстэй харьцаад тэгээд далчаас маань надад одоо цанцлын аппарат авч өгнө гэж хэлсэн байгаа. Тэгээд мэдээж маш их баяртай. Хамт олондоо сайхан харьцаад илүү сайхан болно гэж бодож байна. Сонсоод маш их баяртай байгаа. Хөгжлийн бишэлтэй хүмүүс ер нь ажлын байр бол маш их чухал шүү. Тэр хүмүүсийг бас дэмжээрэй гэж манай хувьд та бүхнээс хүсье. Ажлын байрны дадлагжуулалт гэх мэргэжил бий болсноор төрийн болон төрийн бус байгууллага аж ахуйн нэгж байгууллагад хөгжлийн бэрхшээлтэй иргэн орж ажиллахад тухайн байгууллагын бүтээгдэхүүн үйлдвэрлэл болон нийт ажлын бүтээмжинд мэдэгдэхүйц үр дүн үзүүлж байгааг ажил олгогч эцэд үнэлж байна. Тэдний нэг нь хоол үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийн чиглэлээр 30 гаруй жил үйл ажиллагаа явуулж ирсэн чиглэл компани захирал Бомцэнд юм. Тэрээр ажлын байрны дадлагжуулагч нь Монголд байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрх тэгш харилцааг бий болгох, тэднийг ажлын байраар саадгүй хангахад ихээхэн дэмжлэг үзүүлж байгаа учраас өнөөдрийн нийгэмд зайлшгүй шаардлагатай мэргэжил гэдгийг онцлон хэллээ. Энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажил зуучлаад түүнийг тухайн ажил мэргэжил нь нутагшуулга, дадлага туршлагатай болгох энэ чухал үүргийг бол хуучин бол тухайн ажлын байранд оруулаад ерөнхий ийм ажил өөрийн ийм процессыг хийн шүүгээд өгч байсан дуудаа бол бас тухайн үйл ажиллагаанд нь зуучлан оролцуулах, за хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг тэдний одоо эрхүй байгууллагуудтай хамтран ажиллах, тэндээс бас заавар зөвлөгөө авах. За бид энэ ажлын одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг зах зээл дээрээс сонгон шалгуулж аваад түүнийг одоо өөрийнх ажлын байранд ажиллахад нь бусад бас ажлын байруудад зуучлан одоо хүргэж өгөх энэ дадлагжуулагчийн мэргэжлийг бол манай компани хүний нөөц ямар зэрэг гэдэг эмэгтэй хийдэг. Манай улсаач одоо хөгжлийн бэрхшээлтэй ерөнхий тэндээс тодорхой хэмжээний бодлого ингээд төлөвлөж явуулж ажиллаж байгаа бох. Дээр нь бид түрүүн дурдсан одоо олон улсын Японы JICA байгууллагаас ус энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд тодорхой хэмжээний төсөл бүтээл хэрэгжүүлээ сурах гарах гэх ийм ажлууд давхар явагдаж байгаа юм. За ер нь бол Монгол улсын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн тодорхой хувь нь бол төнхний буюу одоо тулах хэрэгтний бэрхшээлтэй ярианы сонсголын гэдэг байдаг. Тэгээд манай компаниуд хувьд бол энэ хүмүүсээс өөрийнхөө одоо ажил мэргэжил онцлог тохирсон хүмүүсийг сонгон шалгуулж авах ийм ажилд бол бид бас төчөөлөн бусад байгууллага бас тэргүүлэн оролцож байгаа гэж ингэж бас холбогдох байгууллагуудаас үнэлгээ энэ өгсөн байт юм уу. Тэгэхээр энэ дотор бол тэр хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зуучлаад ажил мэргэжил олгодог ийм мэргэжил болцсон тийм зуучлалын одоо хүмүүс ажилдаг болсон нь бол бас их одоо зургууштай. Тэр одоо ажлын байр хөгжлийн бэрхшээлтэй иргэн хоёрыг хооронд нь холбож өгдөг. Тэгээ одоо тодорхой хэмжээний хөтөлбөр зуучлалд оролцох тэр хүнд ямар хуу янзын боломж өгчлөө тэнийг одоо бас төслүүд хамруул дэмжлэг өгөх талаас авал хамаагүй төлхөө ажиллаж байдаг. Тэгэхээр энэ бол бас чухал ажил үйлчлэгээ манай л гэж ойлгосон. Ажлын байрны дадлагжуулагч нь хөгжлийн бэрхшээлтэй иргэнд үнэлгээ хийх, ажлын байранд дадлагжуулах, мэдлэг ур чадварыг нэмэгдүүлэхэд дэмжлэг үзүүлэх болон хөгжлийн бэрхшээлийн асуудлаар ажил олгогчийн мэдлэг ойлголтыг нэмэгдүүлж, эерэг хандлагыг төлөвшүүлэх, эргэн тохирсон ажлын байрыг олж үнэлгээ хийх, ажлын байрны саадгүй ээлтэй орчныг бүрдүүлэхэд зөвлөмж өгч хамтран ажиллах чиг үүрэгтэй юм. Тусгай хөтөлбөрөөр бэлтгэгдсэн ажлын байрны дадлагжуулагч нь хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг шинэ ажлын байранд зуучлан оруулахаас эхлээд хамт олондоо өөрийгөө зөв ойлгуулах, дасан зохицох, ажлын байранда хэвших, саадгүй ажиллах хүртэл дагуулan сургаж өгөх юм. Ийхүү өнөөдөр хүртэл хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хөдөлмөр эрхлэлтэнд учирдаг байсан байгууллага хамт олонд дасан зохицох, ажлын байранда саадгүй ажиллах, эргэлзэж тэнэгэлзэх, шантрах зэрэг асуудлыг ажлын байрны дадлагжуулагч шийдвэрлэж өгөх боломжтой боллоо. Хүртээмжтэй ээлтэй нийгмийг хамтдаа бүтээцгээе. Монгол Улсын засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газар